Улаанбаатар хот ЮНЕСКО-гийн бүтээлч хотуудын сүлжээнд нэгдэн орлоо. Бүтээлч хотуудын сүлжээнд нэгдснээр дэлхийн 350 хоттой харилцан эсхий урлагийн бүтээгдэхүүн үндэсний хувцас, үндэсний бүжгээ сурталчлан таниулах боломж бүрдэж байна. Улаанбаатар хот ЮНЕСКО-гийн бүтээлч хотуудын сүлжээнд нэгдэн орлоо. Тодорхойлж хэлбэл үндэсний хувцас, гар урлал, эсхий урлал, ардын бүжиг зэрэг энэхүү гурван чиглэлээр бүртгүүлжээ. За ЮНЕСКО-гийн бүтээлч хотуудын сүлжээ нь 2004 оны 6 дугаар сард байгуулагдсан. За 80 гаруй улсын 350 хот нэгдсэн бөгөөд доктор төртөө хөгжлийн төлөө соёл бүтээлч байдал болгон инновацид хөрөнгө оруулалт хийж байгаа хотуудын улсын хамтын ажиллагааг нэмэгдүүлэх зорилго бүхий санаачлаг юм а. ЮНЕСКО-гийн бүтээлч хотуудын 2004 оны 6 дугаар сард байгуулагдсан нэгдсэн үндэсний байгууллагаас батлсан доктортой 20-30 хөтөлбөрийн 11 дахь зорилтын хэрэгжилтийг эрчимжүүлэх хүрээнд соёл урлагийн салбараар хотын эдийн засгийг өсгөж иргэдийн оролцоог нэмэгдүүлэх үндсэн зорилготой. Үндэсний хувцас урлагийн салбарын эдийн засгийн суурь судалгаагаар хөдөө орон нутгаас шилжин ирсэн иргэд хувцас урлагчдын үндсэн хүний нөөцийг бүрдүүлдэг бөгөөд гэр оролтын нийт төрхийн 80 гаруй хувийн буюу 200 мянга гаруй албан бус оюутчид ямар нэгэн байдлаар оюутлал урлалаар тодорхой орлогын хүмүүсээ бүрдүүлж ажиллаж амьдарч байна гэдэг ийм статистик тооцоо судалгаа байдаг. Монгол төдийгүй дэлхийн дахинд алдаршиж буй гар урлалын салбар нь эсхий урлал бөгөөд байгаль дэлхтэй амьсгалдаг технологид бол олон улсын зах зээлд гарах бүрэн боломжтой. Цаашлаад Монгол ардын бүжиг бүх нийтийн бие хамаа дасгал хөдөлгөө хэлбэрээр хөгжүүлэх боломж, нийгмийн эрүүл мэндийг өсгөхөд нөлөөлөх, аян жуулчлалын бүтээгдэхүүн болгож эдийн засгийн эрдэмтдийг нэмэгдүүлэх гол хүчин зүйл юм а. Улаанбаатар хот бүтээлч хотуудын сүлжээнд нэгдэн орсноор олон давтал бий болж байгаа. Мөн олон улсад танигдах чухал алхмыг хийж байгаас гадна олон хоттой хамтран ажиллах боломж бүрнэ. Улаанбаатар хот жуулчдад нэгэн зэрэг олон зүйлийг санал болгох боломжтой хот гэдгээрээ онцлогтой. Бүтээлч байх нь доктортой хөгжлийн үндэс юм аа.